Тий, дорчин цаад ойлгож байгаа. Мэдээж одоо би хэллээ шүү дээ. Хувийн хвшил ингээд зам барих, цахилгаан стан зорихыг бол ингээд хоёр гараа өргөө дэмжиж байна. Энэ хоёр төсөл дээр хоёулын дээр нь засгийн газар төсвөөс мөнгө гарахгүй юм байна лээ. Гэхдээ ингээд одоо хувийн хвшил хөрөнгө оруулалт хийж байгаа нэгэд ингээд хөгжлийн төлөвлөгөөнд тусагдгүй ингээд дур дураараа юм эхлээд ээж болдгийм үү? Тэр говьалтан 300 мегаватт чинь станц ч одоо маш том одоо их усүр бий болж байгаа. Эн чинь тэр хөгжлийн төлөвлөгөөн дээр байхгүй байгаа үгсгээрээ. За мөн одоо чойроос замын үе чиглэлийн зам чинь бас байхгүй байгаа. Мэдээж одоо тэгэхээр энэ болгоныгоо тэр хөгжлийн төлөвлөгөөндөө тусгаад яг одоо бас хувийн хвшилтэйгээ уялдаж ийм юм хийх юмаа гэд ингээд явж болдгоо мó. Нэг өглөөл нэг мэдээгээр л гинт ийм юм хийж байгаа гэд гараад ирхий. Мэдээж энэ баруун бүсд хэрэгтэй станцыг ойлгож байна. Технологийн зам, даацын замыг ойлгож байна. Гэхдээ төлөвлөгөөнд ордгоо мó л гэж суугаад байна. За, дорчин гişүн. Дорчин цаад хариулъя. За тэгэхээр Монгол улс ингээд төлөвлөлтөө хийхдээ төрийн санхүүжилтээр алийг нь хийх юм, төсвөр алийг нь хийх юм, гадны их усрээр алийг нь хийх юм. За төр хувийн хвшил хамтарч ямар төслүүдийг хийх юм бэ гэдэг энийг ингээд базаад тэгээ ингээд 5 жилийн үндсэн чиглэл болгоод ингээд явдгаа. Тэгэхээр энэ дээр бол ингээд төлөлтүүд ордог. Үүний хажуугаар тухайлбал та ингээд төсөөлд гэртээ нэг нарны панел авчи, өөрийнхөө цахилгааныг өрхийнхөө төвшөнд хийчи. За эсвэл компанийнхаа төвшөнд хийчи. Уурхаа болоо ихэд 100 байна, 200, 300 мегаватт хэрэглэвэл өөрийнхөө төвшөнд хийчээ гэдээ явж байгаа. Хувийн секторын тэрийг бол бид нар төлөвлөсөндөө бол ингээд тусгаад явж бүрэн боломжтой. Гэхдээ тэрийг ингээд манай төлөвлөлтөнд байхгүй шүү. Тийм болохоор та нар энэ үйл ажиллагаа явуулахгүй шүү гэж хоригдлох зүйлийг бол бид нар бол оруулж өгөхгүй гэж. Тэгээ эрчим хүчний салбар бол одоо нөгөө чөлөө төрөлцөөнийхөө салбар руу орох ёстой. Орохын тулд